одоо нэг хүний дараа санал хураалт. Байна. А за. За энэ оруулагч хуулийн эсвэлүүдийг бол дэмжиж байгаа. Их хурл бас одоо өөрийнхөө боломжийн хэмжээгээр шуурхай ажиллаж байгаа. Энтэй бол санд нэг байгаа. Засгийн газар улсын онцгой комисс гэсэн одоо нэлийн хүч холбогдлоо ажиллаад сайн ажиллаж байгаа гэдэгтэй бол санд нэг байгаа. За ерөнхийдөө бол энэ үйлчлэлтийн бэлтгэл манай орны бас өөрийн онцлог байгаа учраас хөдөө мал аж ахуйн салбарын үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотойгоор нэлээд анхаарал тавих ийм шаардлага. Төрүүн хурлууд дээр одоо хэлсэн өөрийнхөө санал их хурлын гишүүдийн одоо асууж байгаа асуултаа бол бид давхцуулахгүй. Тийм учраас өнөөдрийн тулгундаад байгаа ажил асуудлууд дээр онцгойлон одоо анхаарал тавих хэрэгтэй. Олон одоо бүтээлч санал санаачлагуудыг их хурлын гишүүд маань гаргаж байна. Санал нэг байна. За нөгөө 2 минут нь одоо болж байгаа юм зүтэ. Тэгэхээр зэрэг энэ дотооддоо халдвар тархсан ийм хүнд нөхцөл байдалд энэ халдвар хамгааллын тэглэн бол хамгийн чухал шүү. Би уухгүй одоо шаардаж байгаа шүү. Өнөөдрийг энэ их хурлаа тэглэнд хурлаж байгаа хурлааныг харах юм бол зарим нэг хүмүүс одоо маска зүүхгүй байгаа ийм байдал бол байх юм аа. Энэ 1.5 м-с ойр 1.5 м-с дотогш сайд 10 минут орчим хайрцсан хүний дэлхийн нийтээр одоо халдвар тарааж байгаа гэж үздэг. Гэтэл Монголд бол одоо 4-24 хүнд одоо халдвар тараасан ийм одоо дүн байдалтай. Энэ бол аюулгүй одоо ийм дүн гарч ийн шүү. Тийм учраас хүн болгон одоо дор бүрний хичээх хэрэгтэй байна. Ялангуяа улсын хурал өдөр болгон одоо энэ телевизээр гарч байгаа энэ төрийн ирэх хэрэгтэй байгаа. Хойд Амаа гэлж Ямцгт шүү маска зүүн тань сууж байгаа шүү дээ. Энд дэрт 10 метрийн зуу сууж байгаа шүү. За одоо Сэрэн бэлийн даваас нэг шүү. Тань. За байна даваас нэг шүү. За